Арим дүргийн үзэгчдээ Сиднейс мэдээллийн хөтөлбөр маань энэ сэдвээр зочны болонгороо та бүхэндээ хүрч байна. Өнөөдөр манай студид за нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, үндэсний хөрөнгө оруулалтын банкны төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Ноён Сумын Азар ирээд тань оройн мэд үргэ. За баярлалаа. За тэгэхээр Улаанбаатар хотод мэдээж шийдвэрлэл зөвхөн алан асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудлыг шийддэг за Улаанбаатар хотын хэмжээнд одоо хотын парламент гэж хэлэх бол одоо нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралдаа өнгөрсөн 4 жилийн хугацаанд ажилласан. Тэр дундаа Улаанбаатар хотод тулгамддаг олон асуудлын бас одоо гол цэг нь гэж болох гэр хорооллол ихээр төвлөрсөн толгойд бүсээс бол та сонгогдож ажиллаж байсан. Тэгэхээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд юу хийсэн бэ гэдээ одоо тавчхан дүгнэлт хэлвэл ер нь бас. За тийм за баярлаа. Ер нь бол нийслэл Улаанбаатар хотын 2008 оны одоо иргэдийн төлөөлөгчдийн хурал толгойд бүсээс сонгогдож одоо ажиллаа. Энэ хугацаанд бол бас энэ төргийнхэн иргэдэд бас чамгүйгээр бас ажлуудыг амжилсан гэж бодож байгаа. За тухайн одоо хорооны иргэдийн хүсэлтээр 1-р хорооны иргэдийн хүсэлтээр бол 3.5 км-с сон зонд явах ажлыг бас санаачлаад хурлаараа бас өргөн барьж хэлэлцүүлээ шийдвэрлүүлсэн. За мөн одоо энэ концессийн тухай хуулиар хог олзруулах үйлдвэрийг бас барих төслийг санаачлаад за газрынхын асуудлыг бас шийдээд өнөөдрийн байдлаар тендерийнхэн одоо шатанд явж байгаа. Иргэчлээсээ одоо хог олзруулах үйлдвэрийн үйл ажиллагаа бол одоо жигд эхэлнэ гэж бол ойлгоч болно. За сонгон нарахын дүүрэг гэдэг бол Улаанбаатар хотод өөрөнгөсөн онцлогтой юм дүүрэг байгаа. Хүн ам бол одоо хамгийн их дүүргийн таанд ордог. Жишээд одоо 2000 онд Улаанбаатар хотын сонгон нарахын дүүргийн хүн ам 130 мянга байхад өнөөгийн байдлаар бол одоо 260 мянга болж хоёр дахин өсөн байгаа. Энэ хэмжээгээр дүүргийн одоо иргэдийн маань хүн амын өсөлт бол одоо хөрснийхөө одоо таацад замын таацад бүх юмний таацад то хоёр тахин хэтэрсэн гэж хэлж болно. За мөн одоо Улаанбаатар хот маань жигсэн нэрээр бас хүн амын өсөлт бол харьцангуй их болсон. Одоо мега хотын танд орсон байгаа шүү дээ, тийм ээ. Том хотын танд орсон. Хүн амын одоо тоогоор бол 1.2 сая хүн амтайг сая албан ёсоор бол мэдгдсэн байгаа. За дүүрэгтээ хийх ажлууд цаашлаад бол нэлээдгүй байгаа. Мэдээж бол иргэдийн бүхнөлж байгаа асуудлын нэг бол юу вэ? Амьдрах орчны асуудал. Иргэдийнхээ амьдрах орчныг бид нэр тунгид болт одоо сайжруулж байж цаашлаад бид хөгжлийн одоо асуудал, орлогын асуудал, боловсролын асуудал, эрүүл мэндийн асуудлыг одоо үе шаттайгаар хэрэгжүүлэх боломжууд нь бүрднэ. Улаанбаатар хотын тэр дотроос бас гэр хорооллын за толгойт одоо бүсийн гэд асуудал ярил мэдээж маш олон байгаа л да. Гэхдээ бас бид нар улс их орны хэмжээний Улаанбаатарын хэмжээний асуудлыг бас мэдээж хөндөхгүй орхиж болохгүй. Ялангуяа Улаанбаатар хотын унган иргэн гэдэг утгаараа бас хотын хөгжлийн төлөө за бас иргэдийн төлөөлөгчдийн хурлын бас төлөөлөгчийн хувьд бол санаж бодож явдаг зүйл мэдээж бол их байгаа хэрэг. Хот хөгжлийн үндэс бол мэдээж иргэний төлөвшүүлэх гэдэг юм уу? Эсвэл одоо дэд бүтцээ хөгжүүлэх гэдэг юм олон ажил байгаа. Тэр дотроос та юу нь бас алийн чухалчилж авч үзэж байна? За ер нь бол өөрөө ч юм санал нэг байна. Ер нь хүний нийгмийн харилцаан дээр тулгуурлсан одоо иргэцэн одоо өөрчлөлтүүд зохицуултуудыг Улаанбаатар хотод нэг шаардлагатай хийх ёстой гэж би дотор бододیں۔ За энэ сандаа чигсэн бас боловсруулаад тухайн үед өнгөрсөн оны 4 сард улсын их хурлд одоо өргөн барьсан Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухайд өөрчлөлтруулах төслийн хэсгүүд өөрийнхөө бас саналыг өгсөн байгаа. За харамсалтай нь манай их хурлын гишүүд бол энэ одоо төслийн хуулийг маань одоо хэлэлцүүлэх шатыг нь хойшлуулж дараагийн одоо парламентд үлдээс нь жоохон харамсалтай байна. Яагаад гэвэл би өөр Улаанбаатар хотын унгийн иргэний хотынхаа хөгжлийн төлөө иргэдийнхээ бас амьдралын орчны төлөө одоо байнга санаа зовж явдаг. Өнөөдөр нэг жишээ нь ингээд хоёроо ярил л да тий. Өнөөдөр өөрөө одоо юу гэдэг нь амьдрах орчин, аятайхан орчинд амьдарч буцаах боломжтой одоо гарахад нөгөө л орчин байна гэдэг үл ерөөсөө хуучныхоо хөгжсөн тийм таалагдах сайхан зүйл биш гэж боддیں۔ За их хурлын эрхмүүд маань бол ихэнх нь бол Улаанбаатар хотод амьдардаг. Тэнд одоо үр хүүхэд нь сурдаг, боловсурдаг, өөрсдөө хөгждөг, дэмждэг. Тэгээ энэ хотынхаа одоо яг эрхцүүн байдлын тухай хуулинд одоо дөнгөх шиг зөрөгтэй гон шиг өөрчлөлт шинжилтийн хийгээд өгчихгүй яасан болоо гэдэг тийм харамсал над бол үлдсэн юм аа. Нэгдүгээр, хоёрдугаар тэгвэл одоо бас их гайхаж байна. Ерөөсөө бид хот гэдэг бол Монгол улсын өнөөгийн нүүр царай. Улаанбаатар хотоор биднийг бол дэлхийг бол бас үнэлэх байх гэж бодож байгаа. Тэгэхээр дэлхийн хэмжээний хүн амтай хот бол дэлхийн хэмжээний хөгжилтэй байх ёстой гэсэн ийм бодолтой байгаа. Ер нь бол Улаанбаатар хотыг сайжлаад хөгжүүлэх асуудлыг манай энэ нийслэлийн төр захиргааны удирдлагууд, нийслэлийн засаг дарга, за иргэдийн хурлын төлөөлөгчид нар бол байнга санаа зовж байдаг. Энийг шийдвэрлэхийн тулд дэд бүтцийн асуулыг шийдэх ёстой гэж бүгдээрээ л ярьж байгаа тийм. Тэгэхээр дэд бүтцийн асуулыг зөвхөн дулаан захиргааны хийцнэ биш ээ. Энэ дээр нэмээд бид хурдны замын шийдэх хэрэгтэй. Замын асуулыг шийдэж өгчөж тэнд одоо иргэн цог найрхан дүргэд байж байгаа иргэн баян зүрхт байгаа иргэний одоо орлого нэмэгдэх эдийн засгийн эргэлтэнд орох хэрэгтэй. Яагаад гэвэл тэр хашааны газар үнд орно.
үнцэнтэй зөвлөд болно. 7 дугаар хороолт гэвэл сайхан бид нэр 8 оны сонгуулийн өмнө яриад бас ингээд урагшаа явах явахгүй асуудлууд яригдал нөгөө болон болохгүй гэдэг нэг тийм монголчуудын өвлөг шимэрж ирсэн. Энэ асуудал тэр үедээ бол нэг тийм явах асуудал харагдахгүй байсан мөртлөө одоо эргээ тэр харахад тэр үеийн ярьжсэн асуудал одоогийн асуудал бол нүдэ олсон асуудал болсон байна. Ягаад гэвэл тэнд байгаа айлуудын одоо хашааны газрын үнцэн өссөн. Энэ нь эргээд эдийн засгийн эргэлтэнд орсон. Энэ нь буцаад тэр иргэнийг орлоготой болох боломжийг нээж өгсөн. А банкнаас зээл авъя гэхлээр улсууд бас ярьдаг нэг барьцаа хөрөнгө гэдэг бол нэг номер шаарддаг. Тэгэхээр тэр хашаа байшингийн газар нь өөрөө барьцаа болж өгч. Тэр давуу талууд араараасаа ингээд гинжин уруулаар бас нэг хөгжлийн нэг хөтөлбөр рүү чиглэл рүү явж байгаа юм аа. Тэгэхээр ерөөсөө Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухайн хуулинд бол бид нар яаралтай өөрчлөлт хийгээд энэ их хурлаараа батлаад үндсэн хуулиндээ өөрчлөлтийг оруулаад тусдаа эрх зүйтэй болгож өгөөд ингээд цаашлаад хөгжлийн одоо зөв гол төрөл рүүгээ явна л гэсэн юм бодолтой байна. Хасаа ялжинд 2008 оны сонгуулийн өмнө одоо орон сууцчлах хөтөлбөр бол бас мөрөөдөл төдий байсан болж өнөөдөр бас хэрэгжээд эхэлжлээ тийм. Тэрнтэй адилхан өнөөдөр сонсоход магадгүй Улаанбаатар хотод хурдны зам тавина, олон давхар одоо гүртээ олон усан шиг нийцсэн ийм замтай болно гэхэд бас нэлээд олон жилийн хөдөлмөр шаардах мэт сонсогдож байгаа боловч яа харахгүй шаардлагатай зүйлийн нэг бол энэ болчиход байгаа шүү дээ тийм ээ. Тий бид энэ Энгельсийн гүргэл тухайн үед одоо иргэдийн хурал байхад яригддаг байсан. Энэ дөрвөн замаас урагшаага баруун зүрх дөрвөн замаас урагшаага тавьж байгаа гүр байгаа шүү дээ. Гүр тэрийг Япон инженерээр Монгол ажилчид барьж байгаа. А бид тийм хэмжээний одоо хурдны зам гүр барьж чадчихсан бол бид гэр хорооллынхаа хартлаар Чингэлтэй хайрхныгаа урд дуур өрөөр хурдны замыг бол тавих хэрэгтэй. Сая би наашаа ирэхэд Баян Үшүүг тойроод замаар ирлээ л дээ. Гэхдээ тэнд бол ерөөсөө айлуудын завсраар зам явах цаа ерөөсөө алгаа. Тэгэхээр энийг яах вэ гэхээр ерөөсөө энэ нийгмийн харилцаан дээр тулгуурласан эрх зүйн асуулын зохицуулж шийдэж өгөхгүй бол бас нэг нэг иргэн хүнийхээ хувьд, хувь хүнийхээ хувьд нэг хүний эрх хэрэг чөлөөний асуудал бас энэ дээр сүгднө. Тэгэхээр энэ эрх зүйн зохицуултыг би тийж өгж ийм дараа нэг хөгжлийнхэн асуудлыг ярина. Замынхан асуудлыг ярина, дэд үзэсгийн асуудлыг ярина. Нөгөө төрж байгаа эргэлтийн хөрөнгөтэй болох эдийн засгийн эргэлтэнд орох ажлууд нь ингээд араараасаа зурна. Өмнө нь та бол 4 жил бас нийслэлийн төлөө, нийслэлийн хөгжлийн төлөө, хотын иргэний төлөө ажиллаж байсан бол одоо бол бас улс их орны хэмжээний сэдв тань яхахгүй анхаарлын төвд байгаа хэрэг. Яг гэвэл та бас улс их хурлд нэр дэвшиж байгаа гэдэг утгаараа улсын хэмжээний асуудал өнөөдөр таны толгойг мэдээж их зовоож байгаа асуудал байгаа тийм ээ. За мэдээж төвлөгөө яг уу би нийслэл Улаанбаатар хотод одоо 4 жил энэ иргэдийн хурлын төлөөлөгчөөр бас ажиллах хугацаанд бас чамгүйгээр бас энэ улс орныхоо нийгмийн эдийн засгийг бас хөгжүүлчихсэн явуулахсан ийм одоо шин сэтгэл бол одоо суусан байгаа. Тодорхой хэмжээний бас туршлага хуримтлагдсан байгаа гэж өөртөө бол бодож байгаа. За мэдээж энэ Монгол улсын нийт эдийн засгийн өсөлт одоо 17.3-4% нэг тавайлаад байгаа шүү дээ. Тэгээ энэ эдийн засгийн өсөлт бол ерөөсөө эргээд өрөхөд орох хэрэгтэй гэдэг. Өрөхөд орох хэрэгтэй. Өрөхөд орсноро тэр айлд өнөөдөр бодит байдлаар мэдрэгдэх хэрэгтэй. Тэгэхээр энэ эдийн засгийн өсөлттэй явж байна гэдэг зүйлээ бид нэр яах вэ гэхээр нэг таван толгой хоёр толгоос олсон холивуудын урсгал энд баялаа бүрдүүлэх юм руугаа буцааж хийж өгөх хэрэгтэй юм уу гэж би ойлгож байна. За баярлалаа. Тэгээд таны санах сэтгсэн ажил мэдээж их хурлын тэр энэ төр дээрээс одоо үг болоо очиж иргэн бүхний амьдралд бас нийцсэн ийм ажил болох хаа гэж найдаж байна. Тэгээд таны ажилд амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Манай Сити Ньюс мэдээллийн хөтөлбөрийн маань энэ сэдвэр зочны болон энэ хүү өндөрлөж байна. Манай өнөөдрийн ярилцсан болонд маань иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч үндэсний хөрөнгө оруулалтын банкны төлөөлөл удирдах зөвлөлийн дарга Сумын Азар оролцлоо. Баяр та үзэгчдээ.